За би бодохдоо Монгол өрх болгонд ер нь чацгарны бэлтгэлд байгаа болов уу гэж бодож байна. Манай дээр нэлээд янз бүрийн чацгарны бэлтгэлд байна л да. Энэ жишээлбэл уустдаг цаа гэдэг хатаас нь чацгархан энэ хөө пакеттай бас ийм шүүс чацгарны шүүсээ. Тэгэл энэ Монголоос ирсэн хүмүүсээс бэлтгэлдэрсэн. Тэгэл өөртөө бас Монголоос нэлээд авчирч ирсэн. Тэгэл ингээд байгаа гэдэг хүүхдэдтэй хүүхдгээд бүгдээ ингээд усан дуусгаад өгөхөөр жоохон тэмэрхүү сайн ууж өгөхгүй. Тэгээд би сая сүүлийн үед нэг туршилт хийсэн чинь амжилттай болсон юм аа. Энийг юу гэхээр энэ чатрынхаа бидэнтэй хамт смуви хийгээд уувал хамаагүй гоё амттай. Тэгээд ер нь хүн болгон их дуртай ууж юм даа. Тэгм болохоор би та нартай өнөөдөр энэ чатрын бидэнлүүдэ хэрэглэх хэрэгтэй. Ягаад гэвэл үйл болж энэ ханиа том гадуур ихэн чацгарны витамин чинь ер нь витамин С ихтэй. Тэгээд тархлаа сайжруулдаг сайн жимс биднес бүгдээр хэрэглэх тултай. Гэхдээ тэгээд нэг сайн хэрэглэж өгөхгүй байгаад байдаг шүү дээ. Тийм болохоор би та нарт энийгаа яаж хэрэглэх үс муви яаж хийх үү гэдгийг хуваалцъя гэж утсан юм аа. Ер нь их амархоо. Тэгэл хэдхэн одоо зүйлүүд орсон байгаа. Энэ бүдүүсэн жимс янз бүрийн одоо бэл энэ blueberry raspberry тэгээд энэ гүзэлтгэнтэй strawberry тийм хөдөөсөн жимс авсан. Тэгээд эдүүсээ ямар нэгэн одоо хэмжээ тах юм багхгүй ер нь бараг цагаараа л тэгээд энэ манайх энэ magic bullet тэгээд ийм одоо blender-тэй энийгээ хэрглээл хэрглэхэд ерөөсөө амархан хэлбэр хамгийн гол нь хийхэд чадвар учраас энэ нэг ажил болоод байхгүй. За ингээд жимсээ хийчлээ. Тарг орно. Тарг орчих юм байна. Ер нь л болж игүүл юм whole milk тарг ээл зүгээр эдэг. Би энэ ванилатай дурцалдаг. Энэсээ нэг халбыг хийчихэж байгаа. Тэгэл харж байгаа нэг хол халбаа хийгээд дахиад жоох юм шил та. За энийгээ хийлээ. За тэгээд пакеттай чацгарнаа хийлээ. За энийгээ хийгээд дууссан. Тэгээд би бас энэс давхар хийгээд байгаа. Энийг хийхээр бүр илүү гоё чацгарна амттай байгаа байхгүй юу? Тийм болохоор яг уу би надаа хангалттай чацхан байгаа болохоор ер нь хоёуланг нь хийчихэж байгаа л да нэг нэгийг. За ингээд чацгарна хийчлээ. А тэгээд жоохон усаар энийгээ шингэлэх хэрэгтэй л да. Баг зэрэг ус хийгээд ингээд шингэлчлээ. За тэгээд одоо блендерт чи. За ингээд блендерт чи. За ингээд ер нь смуви чи бэлэн болчих шиг боллоо. Сайхан хүүтэн чихэртэй амтлаг хамгийн гол нь дотроо чатрын шүүстэй ирүүл ийм гоё смуви болноо. За ингээд энийг би өөртөө энийг би нөхөртөө хийж өгч байна. За ингээд та нас гэртээ хийгээд үзээрэй. Амжилт хүсье. За баярлалаа.